Хэрхэн төсөл бүртгэх вэ? Барилгын төслийн гүйлгээ хэсгээс төсөл бүртгэхийг сонгоно. Төсөл бүртгэх цонхонд хэрэгжиж байгаа мөн дууссан төслүүд дэлгэрэнгүй харагдана. Нэмэх тэмдэг дээр дарж бүртгэнэ үү? Төслийн дугаар нь тухайн жилд хэрэгжиж байгаа төслүүдийг дугаарлана. Төслийн нэр оруулна. Төлөв нь гурван төрөлтэй ба төлөвийг сонгоно. Төслийн менежер сонгоно. Тайлбарыг оруулна. Төслийн дүн оруулна. Төсөл эхлэх болон дуусах огноог оруулна. Хадгалах товч дээр дарснаар амжилттай бүртгэгдэнэ. Төсөл бүртгэсний дараа тухайн цонхонд харагдах бөгөөд хадгалсны дараа төслийн мэдээллийг шинэчилж болно.